Монголын уяачдын их баяр наадам. Дэлхийн дээд амжилт Гиннест бүртгүүлсэний 4 жилийн ой Монголын морин спорт уяачдын холбоо үүсгэн байгуулагдсаны 22 жилийн ойн баяр наадам 2017 оны 8 дугаар сарын 9-ний өдөр Говь-Сүмбэр аймгийн Баянтал суманд болно. Их баяр наадмаар их насны морь болон Монголын хамгийн хурдан хөлөг шалгаруулах хурдан морины уралдаан, үнэн хүчийг үзэх хүчит 128 бүхийн барилдаан, шагайн харваа, эрхийн мэргэн харваачид цэц мэрэгнээ сорин наадамчин олноо цэнгэн баясуулна. Хатан дөрвөн туурайгаараа дэлхийн цээжийг тамгалан Монгол хүний эрх чөлөө, төрт улсын тусгаар тогтнол, хамаг олны сүр хүчийг бадруулагч, Монгол адууг дээдлэгч, Монгол түмэн алдар зуутай уяачид бүх аймгийн уяачдын салбар холбоот хурдан морины зүтгэлтэн хурдан морь сонирхогч та бүхнийг морилон ирэхийг урьж байна. Монголын морин спорт уяачдын холбоо зохион байгуулах комисс.